За, тэгэхээр би болохоор ер нь бол их тийм чимээгүй блогчин байсан л даа. Бараг 6 7 жил ганцаараа ингээ юм бичдэг. Тэгэл ерөөсөө орой болгон заавал нэг юм биччихэж унтдаг. Тэгээ хэдэн зуун хуудас юм ч бичсэн юм бүү мэд. Тэгээ яг Facebook гэдэг зүйл үүссэнээс хойш бол одоо тэрийг ингээ Facebook дээр бичээд эхэлсэн. Тэгээд тэн дээр бол ийм амьд харилцаанууд үүсээд маш олон хүмүүс одоо тэрийг share лдэг, ингээл одоо хүнд хэрэгтэй зүйл байна гэж ойлгож авдаг хүмүүс их олон байсан. Тэгээд нэг өдөр өөрийнхөө төрсөн өдөр болж исэн миний. Тэгээд бүх бичсэн зүйлсүүдээ би ингээд нэг юу яагаад эмхтгэж хэвлээд, тэгээд боорцог ба сарнай гэдэг нэр өгөөд, тэгээд төрсөн өдрөөрөө ингээд найзуудтайгаа их тийм арга хэмжээ зохиосон л даа. Тийм. Тэгээд тэгэхэд бол би яг тэр ном ингээд тэр учиргүй ном болж хувираад ингээд зарагдаад ч гэдэг юм уу ингээд явна гэсэн төсөөлөл их бага байсан. Зүгээр ерөнхийдөө л нэг юм өөрийнхөө хэмжээнд нэг хэдэн ширхгийг хэвлээл ингээл нэг тийм зүйл бичсэн юм бол эмхтгэчихсэн л тийм л зүйл байсан. Тэгсэн чинь маш их хэмжээний тийм хүмүүсийн талархал ирсэн. Тэгээд хүмүүс ингээд дахиж худалдаж авъя, хэвлээч гэсэн иймэрхүү саналууд аягүй их ирээд тэгээд тэрнээс хойш одоо тэр борцог ба сарнай гэдэг ном бараг 2500 ширхэг хэвлэгдсэн байгаа. Тэгээ ер нь бол яг хуу эсээ бичвэрийн төрлийн одоо ном ер нь бол нэг 500 орчим худалдагдвал нэлээд өндөр амжилттай гэж бас үздэг юм билээ. Тэгээд тэрэндээ урамшаад би дараа нь болохоор автобус ба амьдрал гэдэг нэртэй нэг тийм номыг бол тэрийг бол яг ном гэж бодож бичсэн л дээ. Тэгээд ийм хоёр номыг гаргасан. Тэгээд энэ хоёр ном бол надад бол маш их ер нь бол нэлээд олон жилийн миний санхүүжилтийг бол хийсэн. Одоо миний амьдралын тэр номоор бол би бас төрийн бус байгууллагын ажил хийдэг учраас тогтмол одоо тийм цалин авдаггүй. Харин тэр хоёр ном маань бол намайг бол нэлээд удаан хугацаанд ерөнхийдөө бол ингэ санхүүжүүлж явж ирсэн. Солонгост энэ хавар очоод ерөнхийдөө нэлээд их ингэ явсан л даа. Тэнд бол одоо тийм урлагийн гудамж байдаг. Тэгээд тэр урлагийн сургуулийн юм ойрхон байдаг. Ингээд нэлээд шинэ санаа, янз бүрийн контент ингээл ер нь тиймэрхүү юм нь бол тэр газраа байдаг л даа. Тэгээд тэнд бол ингээд нэлээд олон өдөр тэр дэлгүүрүүдээр ер нь ороод яваад тэгсэн чинь нэг юм сонин хэдэн гудамж харсан. А тэр нь болохоор ерөөсөө self publish гэдэг ийм шинэ төрлийн контент одоо албан ёсоор ном болж худалдаанд гараагүй номнууд маш их байсан. А тэр нь юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө нэг хүн болгон ном бичиж болно. Тэгэл юу гэдгийг одоо өөрийнхөө хүссэн чиглэлээр ямар нэгэн зүйл бичснийгээ ном болгоод тэгээд нэг 5-аас 10% жишээ нь ингээ хэвлэчихдэг. Тэгээд тэрийг нь бол ингээд маш олон тийм одоо шинээр контент хайж байгаа ч юм уу, шинээр одоо зүйл шинэ санаа, шинэ одоо утга зохиолын тиймэрхүү хүн хайж байгаа хүмүүс бол зохиол энэ тэр хайж байгаа хүмүүс бол тэрүүгээр очиод тэр одоо албан ёсоор гараагүй байгаа номнуудыг үздэг. Тэгээд тэндээсээ үнэхээр одоо сор болсон, нуугдсан авьяастай тийм одоо хэн нэгэн сонирхогч бичээж байх юм бол тэрийг одоо продюсерлж яг жинхэнэ одоо номны зах зээл рүү одоо массын зах зээл рүү гаргадаг. Тийм одоо хэлбэрийг бол self publishing гэдэг. Тэгээд маш их сайн их өргөн хөгжсөн тийм зүйл байхыг харсан л да. Хэдэн зуун мянган ном бол тэнд байсан. Тийм. Тэгээд би тэнд юу гэж ойлгосон бэ гэхээр миний ер нь хийгээд байсан зүйл чинь self publishing байсан юм шиг байна тий. Одоо юу гэдгийг би бол өөрийгөө зохиолч гэж хэлэхэд хэцүү. Би өөрийгөө юу гэдгийг утга зохиолын одоо ямар ч сургууль төгсөөгүй ийм хүн учраас шууд ном бичлээ гэж бас их санаа зовж явдаг байсан л даа. Ингээ хүний урд бол нэг тийм <laughs> ном бичсэн гэж ер нь бол ярьдаггүй байсан. А тэгээд тэндээс бол яг би өөрийнхөө нэг яваад байгаа хэлбэрийг ойлгосон л даа. Би ер нь бол self publishing гэсэн юм байна. А тэр нь болохоор би өөрөө тэр номоо редакторлсан. Тэгээ өөрийнхөө хөрөнгөөр хэвлэсэн. Тэгээ өөрөө бичсэн. Тэгээ ер нь бүх юмаа өөрөө хийсэн. А тэр self publishing бол яг адилхан. Бүр ингээд гараараа хүртэл хавтсаа хийдэг. Гэхдээ маш цөөхөн хэлбэрээр. Тэгээ манай Монголд ч гэсэн үнэхээр маш их зүйл бичдэг тий. Айгүй гоё гоё зүйл бичдэг хүмүүс байдаг. Тэгэл ингээл хүмүүс заавал тэднийг нэг хайрцагт хэлбэрт оруулах гэдэг л дээ, одоо юу гэдгийг те. Утга зохиолын одоо стандарт цензуур гэдэг зүйл ийм байдаг, ийм гэл ингээл нэг заавал хэлбэрт оруулах гэдэг. Тэгсэн чинь тэр хүмүүсийн бичсэн зүйлийг уншихад бол үнэхээр сонирхолтой. Надад бол таалагддаг тийм маш олон хүмүүс байдаг. Тэгээд энэ хүмүүс ч гэсэн энэ self publishing хийж болох юм байна гэсэн санаа төрөөд тэгээд одоо тэрийг зарласан л да. Хамгийн анхны одоо self publishing Улаанбаатар гэдэг. Тэгээд маш олон 51 хүнээс эсээ ирсэн байхаа. Гадаадд байдаг монголчуудаас ч гэсэн ирсэн. Тэгээд тэр хүмүүстэй уулзаад тэгээд тэндээс бол 17 хүнийг бол одоо шалгаруулаад тэгээд тэр хүмүүс бол яг бүр одоо ном гаргая гэсэн тийм шийдвэр өөрсдөө гаргасан тийм 17 хүн байгаа. Тэгээд энэ 17 хүнтэйгээ нийлээд нэг юм. Одоо айхтар тийм олон нийтэд бол байнга дэлгэгдээд байдаггүй тийм клубыг үүсгээд, тэгээд тэр 17 хүн маань бол өөрсдийн гэсэн номоо бичээд эхэлсэн. Тэгээ энэ дунд бол одоо юу гэдгийг Монгол улсыг бүр одоо явган тойрчихсон тийм аялагч залуу байна. Тэр бүхнийг маш их зүйлийг толгойнд нь байгаа тийм материал байгаа. Одоо юу гэдэг энийг бас контент гэж нэрлэж болох байх. Тэгээ энэ болгоныгоо бичиж үлдээхийг хүссэн. Тэгээд ингээд бид нар хоорондоо уулзаал ингээд за ном чинь яаж юм те ингээ ярилцдаг. Тэгээд ингээд бие биенийхээ юмыг уншиж урам зориг өгдөг. Аа тэгээд яг миний зүгээс болохоор яг тэр 10 хүний номыг 17 хүний номыг бол одоо хэвлүүлж өгнө. А тэр нь бол яг маш цөөхөн хэлбэрээр шүү дээ. 5-аас 10 ширхэг те. Тэгээд өөрийнхөө одоо эрхэлдэг кофе шопын нэг буланд бол яг self publish гэдэг одоо тэр Солонгост гарсан шигээ тийм буланг үүсгээд, тэгээд энэ хүмүүсийн номыг бол худалдаална. А энэ болохоор ямар нэгэн ISBN одоо байхгүй. Яг тэр номын зах зээлд гарахын өмнөх шат гэж нэрлэж болно л доо. Тийм. Тэгээд ирэхээр бас алдах хэрэгтэй болчихж байгаа. Бас сайн контент бол өнөөдөр зарагдаад тэрүүгээр бол нэлээд гайгүй бас сар болгоны орлоготой өөрийнхөө дуртай зүйлийг бичээд ингээд бас амьдраад явах боломж бол байгаа. Тэгээд нэг жишээ нь би байна. Тэгээ номын бизнес өөрөө маш тийм цэвэрхэн бизнес. Одоо сонгогчид бүх сонголтоо хийдэг. Хэн авах үгүй нь бол тэр хүмүүсийн одоо өөрсдийнх нь зүйл байдаг те. Тэгээ хэрвээ үнэхээр тэндээс сайхан зүйлийг олж авах юм бол хүмүүс бас хөр өгөөчтэй бид бас номын цагаан буян гэж бас ярьдаг те. Контент үйлдвэрлэдэг олон хүмүүстэй бас хамтарч энэ арга хэмжээнд оролцож байгаадаа маш их баяртай байна.